1-р Самуэль 15-р бүлэг. Самуэль Саулд. Таныг өөрийн ард төмөн Израилийн хаан болгон тослуулахар эзэн намайг илгээсэ. Тэм учраас одоо эзний зарилгийг сонсохтон. Төмөн цэргийн эзэн ийхүү айлдж байна. Израил Египтээс гарах замд Амалик түүний эсрэг довтлсон учир Израиль үлдсэн зүйлийнхэн төлөө би түүнийг шийтгэн. Одоо явж Амаликчүүдийг бут цогж тэдний хамаг юмсыг хүс тэмтэрч бүр шөхтөм. Эрэм нэлхэс хүүхдийг нь ч үхэр ба хонь тэмээ ба элчиг зэргийг бүгдийг нь ал хэмээв. Тэгээд Саул ард түмнээ дуудаж Телаимд тэднийг тоолоход 200 мянган явган зэрэг 10 мянган Иудагийн ирчүүд байв. Саул Амалекийн хот руу ирж талд хүлээж бүгэв. Саул кенчүүдэд явцгаа. Би та нарыг тэдэнтэй хамт хөнөөхгүй тулд Амалекчүүдийн дундаас салж явхтун. Учир нь та нар Израилийн бүх ард олныг Египтээс гарч явах үед тэдэнд элэгсэг хандсан билээ. Химийн өгүүлв. Тийхүү кенчүүд Амалекчүүдийн дундаас салж явв. Ийхүү Саул хавилгаас Египтийн зүүн талд буй Шуурын хязгаар хүртэл Амалекчүүдийг буцаагүй. Тэрээр Амалекчүүдийн хаан Агагийг амдаар нь олзолж, ард олныг нь үлдээлгүйгээр элтийн ирээр хүйс тэмтрэв. Харин Саул ба түүний ард олон, Агаг болон хамгийн сайн хонь үхэр, тарган туул, хурга ба сайн бүхнийг өршөөж, тэр бүгдийг хүйс тэмтрэхийг үлгүйссэн юм. Харин тэд зөвхөн хэрэггүй үн цэнгүү зүйлсийг хүйс тэмтрэв. Тэр үед Самуэлд эзний үг ирж, би Саулыг хаан болгосон дон харамсаж байна. Учир нь тэр намайг дагахаас буцан эргэж, миний тушаалыг үл сахив. Самуэль санаа зовж шүнжэнгүй эзэнд хандан уйлв. Самуэль Саултай уулзахар өглөө эрт босов. Нэгэн хүн Самуэльд, Саул Кармелд ирж, тэнд өөрийн алдар хүндэд зориулж хөшөө босхов. Тэндээсээ эргэж Гилгаал руу явлаа. Химийн өгүүлжээ. Самуэль Саул руу очиход Саул түүнд, эзэн таныг эвээх болтугай. Би эзний тушаалыг сахлаа. Химийн өгүүлв. Гэвч Самуэль Саулд, тэгвэл миний чихэнд буй хонины майлаа надад сонсогдож байгаа үхрийн мөрөлдөн чухам юу вэ? Тэдгэрийг Амалекчуудаас авч ирсэн. Учир нь хүмүүс хонь үхрийн хамгийн сайныг үлдээсэн таны бурхан эзэн тахил өргөхийн тулд юм. Гэвч бусдын бид хүйс тэмдрэв. Хүлээх түм, өрдөшөн эзэн надад юу гэж айлдсныг танд мэдүүлэе. Ярих түм, хэдийгээр та өөрийгөө өчүүхэн хэмээн санаж байсан боловч Израилийн овгуудын тэргүүн болсон бос уу? Эзэн таныг Израилийн хаан болгож тосолсон бэлээ. Эзэн таныг аян замд элгэн явж нүгэлтнүүд болох Амалекчүүдийг устган тэднийг бүр мөсөн устж дуустлан тулалдаг гэсэн. Та юунд эзний дуу хоолойг үл дагаж харин олдсыг шүүрэн авч эзний милмид бузар мууг үйлдэв? Эзний дуу хоолойг дагаж эзний намайг илгээсэн аян замд явсан бэлээ. Амалекийн хаан Агагийг олзлон авчирч Амалекчүүдийг хүс тэмтэрсэн бэлээ. Гэвч ард олон Гилгаалд таны бурхан эзэн тахил өргөхийн тулд устгах гар зориулагдсан юмнуудаас шилмэлийг нь хонь үхэр буюу олзноос зармыг авчирсан бэлээ. Эзний дуу хоолойг дуулууртай дагах нь эзэнд шатаалт тахил өргөлүүдийг өргөж баярлуулахаас илүү бус уу? Харагтун дуулууртай дагах нь тахил өргөхөөс илүү, сонсож дагах нь хутсын өөхнөөс илүү. Учир нь тэрслэх нь эд шидийн нүгэл адил, захирагдахгүй байх нь гимба шүтэнд мөрөгтэй адил билээ. Чи эзний үгээс татгалцсан тул эзэн бас чамайг хаан байлгахаас татгалзлаа. Би нүгэл үйлдэв. Би ард олноос айж
Тэдний үгийг дагсан учраас эзний тушаал болон таны үгийг үнэхээр зөрчлөө. Тиймээс одоо миний нүглийг уучлж надтай хамт буцагтун. Би эзэнд мөргөл өгөлтэй. Би тантай хамт буцахгүй. Учир нь та эзний үгээс татгалцсан бөгөөд эзэн ч таныг Израилийн хаан байлгахаас татгалцсан билээ. Самуэль явхаар эрэгтэл Саул Самуэлийн дээлийн хормоноос зурж урав. Самуэль түүнд: Эзэн өнөөдөр танаас Израилийн хаанчлалыг таслан авч түүнийг танаас илүү сайн таны хөршид өгөн. Мөн Израилийн алдар худал ярихгүй. Санаагаач өөрчлөхгүй. Учир нь тэр хүнтэй огт адилгүй бөгөөд санаагаа нь өөрчилдөггүй. Би нүгэл өвлдөв. Гэвч одоо миний ард олны ахлагчд болон Израилийн өмнө намайг хүндэлж надтай хамт буцаж Бурхан эзэнт мөргөл өвлдүүлж өгнө. Химийн гой. Тинхүү Самуэль Саулыг даган хамт буцав. Саул эзэнт мөргөл өвлдлээ. Түүний дараа Самуэль: Амалекчүүдийн хаан Агагийг над руу авч ирэхтэн. Агаг түүн рүү баяртайгаар ирж: Үхлийн цовлон үнэхээр өнгөрлөө. Хэмээн хэлв Самуэль: Чиний хэлд эмгтээчүүдийг хөөгдгүй болгосны адил эмгтээчүүдийн дундаас чиний их хөөгдгүй болно. Хэмээн өгүүлв. Самуэль агагыг эзний өмнө Гилгаал тас цавч. Самуэль Рамаа руу явж, харин Саул нь Саулын Гибеад байдаг гэр руугаа буцлаа. Самуэль нас барх өдрөн хүртэл Саулыг дахин харсангүй. Гэвч Самуэль Саулын тухайд ихэд гашуудж байв. Эзэнч Саулыг Израилийн хаан болгосон дон харамсав.